Санбайцааны хүн төлөгчдөө. Өнөөдөр бид гимтгэргээс урдчлан сэргийлэхтэй холбоотой. Түүний дотор эрүү шүүлтээс урдчлан сэргийлэхтэй холбоотой асуудлаар ярилцах гэж байна. Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс. Тэр дотор эрүү шүүлтээс урдчлан сэргийлэх асуудал эрхэлсэн гишүүн гэж байгаа. За энэ хүн бол ядамжив авахтай цэлмэн. Энэ хүнтэй эрүү шүүлтийн тухай ярих гэж байна. Ядамж ава хугатай цэлмэн. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн. Цагдаагийн академик эрхцүүч мэрэгчлэр төгсөж Монголын анхны мэрэгсэн мөрдөн байцагчаар 2007-2008 онд бэлтгэгдэж төгссөн. 2012 онд хууль эрхцүүн магистрийн зэргийг гэмтхэргийн улмаас учрсан хохирлыг нөхөн төлөөлөх зарим асуудал сэдвээр хамгаалсан. Дотоод хэргийн их сургууль, хууль сахиулгын их сургууль, хууль сахиулах удирдлагын их тамид суралцаж, ихтэй сургуулийн багшийн хөгжлийг дэмжих асуудал сэдвээр магистрийн зэргийг хамгаалсан. Хууль зүйн докторийн зэргийг хуулийн этгээдийн үйлчлэн гэмт хэргийн нотлохоо сэдвээр хамгаалсан. 2006 онд хүний эрх аюулгүй орчин сангийн сургалтын хөтөлбөрийн менежер, 2008-2012 онд Завхан аймгийн цагдаагийн газар, Завхан аймгийн Досон Цэнгэл сум дахь сум дундын цагдаагийн засаг, Сүхбаатар дүүрэг дэх цагдаагийн хэлтсийн мөрдөн байцаах 2 дугаар тасагт мөрдөн байцаагч, 2012-2020 онд дотоод хэргийн их сургуулийн цагдаагийн сургууль, хууль сахиулгын их сургуульд багш, ахлах багш, дид профессороор ажилласан. 2019-2022 онд дотоод хэргийн их сургуулийн цагдаагийн сургуулийн эрүүгийн процессын эрхцүүн тэнхимд дид профессороор ажиллаж байсан. 2022 онд Монгол улсын хүний эрхийн үндэсний комисст эрүү шүүлтээс урьдчилан сэргийлэх асуудал эрхэлсэн гишүүнээр томилогдсон. За сайн байна уу та? Сайн байна уу та? За эхлээд хоёлоо хүний эрхийн үндэсний комиссийн тухай бас товчхон ярьж, хэзээ байгуулагдсан, хэдэн хүн байдгийг, яаж солигддгийг, хэн тавилдгийг. За. Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс бол байгуулагдаад 2001 онд байгуулагдсан. За ингээд анх байгуулагдсад Монгол улс бол эрүү шүүлтийн эсрэг конвенцэд нэгдэж орсон 2000 онд энэний дараа бол байгуулагдсан байдаг. За ингээд 20 гаруй жил болж байна хүний эрхийн комисс. За хүний эрхийн комиссийн тухай хуулийг 2020 онд одоо шинчилэн найруулснаар эрүү шүүлтээс урьдсан сэргийлэх үндэсний ажиллагааны тухай хуульчлагдсан. За ингээд энэ эрүү шүүлтээс урьдсан сэргийлэх үндэсний ажиллагааг эрхлэн явуулах яг энэ асуудлыг хариуцсан тусдаа би даасан гишүүнийг бол эрүү шүүлтийн эсрэг конвенц түүний нэмэлт протокол нэгдэн орсон энэ шаардлагын дагуу бол Монгол улс бий болгосон. За ингээд 2022 оны 6 сарын 2-нд их хурлаар бол олонхын саналаар энэ нэр дэвшиж өрсөлдсөн хүмүүсээс хамгийн олон оноо авсан хүнийг бол яг санал хураж таа гэж томилсноор Монгол улсад бол эрүү шүүлтээс урьдсан сэргийлэх үндэсний ажиллагаа бол альбиасаар эхэллээ гэж ингэж хөтсөн байгаа. За эрүү шүүлтээс урьдсан сэргийлэх үндэсний ажиллагаа маань бол өөрөө бие даасан бас комиссийн хувьд дотор юм зохицуулттай. За энэ зохицуултын хүрээнд бид бол хараат бусаар цогц бие даасан ийм үйл ажиллагааг явуулах ийм хууль хэрэгцсэн зохицуулт хийж өгсөн. За энэ бол мэдээж бол олон улсаас Монгол улс нэгдэн орсон конвенцийн үүргийг одоо шударгаар биелүүлэх үндсэн хуулийн заалттайгаа шууд уялдж байгаа. За ингээд өнөөдөр үүсэн бий болоод үндсэндээ жил 4 сарын хугацаа өнгөрлөө гишүүн томилогцоос хойш. 2001 онд бид нэр хүний эрхийн үндэсний комисс байгуулсан мөртлөө 2000 онд 23 жилийн өмнө бид нар эрүү шүүлтийн эсрэг баг конвенцэд нэгдсэн мөртлөө хизээ энэ анхныхаа гишүүнийг томилсон гинэ. За энэ 2022 онд анхны гишүүнийг томилсон. Тэр нь та. Тий. Тэр 20 жилийн төсөр яасан. Энэ нь болохоор бас ийм учиртай. Эрүү шүүлтийн эсрэг конвенц батлагдаад түүний дараа нэмэлт протоколын батлсан. Хоёрдугаар протоколын. За энэ хоёрдугаар протоколоор бол дэлхийн улс орнууд бол хүлээлгэсэн үүрэг нь болохоор яг бие даасан механизмыг одоо байгуулаа гэсэн ийм протокол учраас хэзээ батлагдсан. Тэр нь комиссийн дараа буюу одоо энэ 2000 2-3 онд батлагдсан. 2 онд батлагдсан гэдэг. Манай комиссийн гэсэн яг 19 жилийн дараа бид нар яг энийг хариуцсан хүний эрхийн комиссаа төрүүлж байгаагийн гол шалтгаан юу вэ? Яхаараа гэж 19 жил унтчих. За энэ нэгдүгээрт ийм учир шалтгаантай юм байна. Тухайн улс орон нэгдэн орсон байх хэрэгтэй юм байна. За нэгдэж орсон нь бол Монгол улс яг одоо нэгдэж ороод өнөөдрийн байдлаар 9 жил болж байгаа.
энэ конвенцийн нэмэлт протоколд нэгдэж орсныхаа дараа нэг жилийн дараа байгуулах юм үүрэг хүлээдэг. За мөн дахин одоо сунгахын хүсэлтийг бол гаргаж байна. 8 жилийн өмнө байгуулах хэрэгтэй байсан юм биш. Тийм байна. Тэгээ одоо яхаараа хуулийнх нь өөрчлөлт нь 2020 онд орсон. Энийг байгуулъя гэдэг. Манай хууль тэрийг дагаад 2020 онд. Аха. Тун ярахгүй орчтой. За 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 ийм байдаг бай. За тэгээд Монгол улсад энэ одоо энэ хүлээхлийн шоронгийн байдлын тухай ярив. Нэгчлэн шорон байдаг юм. Энэ бол дэлхийд яг бүх улс оронд ардчилсан оронд нийлттэй байдаг товор. Тийм ээ. Монгол улсад одоо хичнээн шорон байдгийн хичнээн 20 хөдөл байдгийн. За Монгол улсад одоо Монгол улсын бүх нутаг дэвсгэрт байгаа 20 шүүгэн шийдвэр гүйцэтгэх газрын харьяа 20 ханг бол 21 байна. За цагтан 20 төвд бол 28 байна. За ер нь бол үндэсний өрцөн сэргийлэх ажиллагаа бол энэ хүн өөрөө сайн дураар явах боломжгүй байгаа. Энэ бүх газарт хүрэлцэн очиж энэ нэрэвчлэл өрцөн сэргийлэх ажиллагааг явуулах ёстой. За энэ гол арга нь бол хяналт шинжилгээ хийх дараа сургалц сурталчилгаа нөлөөллийн арга хэмжээ. За ингээд 21-ийн шорон 28 20 төв байна. 21-ийн шоронд хичнээн хүн явагдаж байна. За өнөөдрийн байдлаар бол 4000 орчим одоо хүн хорхол эдэлж байгаа юм том мэдээтэй байгаа. Статистикар тийм. За өнгөрсөн жил бол 3000 орчим байсан. За ингээд нэг жилийн хугацаанд бол хорхол эдэлж байгаа хүмүүсийн тоо одоо 1000 орчмоор нэмэгдэж байгаа. Үнэхээр сэтгэл бол бас өвдөж байна. За өнгөрсөн жилээс хойш. За 28 20 төвд хэдэн хүн бий? Цагтаа 20 төвд бол орж шалгагдаж байгаа хүмүүс бол ойролцоогоор жилдээ 5000 гар байгаа. Энэ болохоор шүүхийн шийдвэрээр гин буруутан тогтоогдгоо хүмүүс гэсэн үг. Тэгэхдээ тэр хүмүүсийн чинь одоо баримтлаад байна шүү. Шүүхийн шийдвэрээр тий цагтаа болж байгаа тий. Тэгээ хараа заримдаа нэг хамгийн гол миний мэдэх юм бол 5 дахь өдрийн ороо баримтлчаад 1 дахь өдөр зөвшөөрөл авдаг. Нэг тийм юм бахаа явлаа шүү. Тэгээ хар 5 дахь өдөр энэ гэж ярьдаг байлаа. Тэр юу болсон бэ? За энэ 2015 оны эрэг үеийн өөрчлөлт 2017 оны 7 сарын 1-ээс мөрдөгдөж гисэн эрэг үеийг хяналт шийдвэрлэх тухай хуулиар бол сэжигтнийг баримтлах цагтаа хорихтой үндсэн хугацаа бол баримтлах хугацаа бол 48 цаг болсон тоолботоор энэ 5 дахь өдөр баримтлах гэдэг ойлголт бол байхгүй байгаа. Ягаад гэхээр 48 цаг нь бол хагас центэд дуусчдаг учраас одоо юу яригдж байгаа вэ гэхээр шүүхэн шинжилтээр бол энэ цагтаа хорионы асуудал дээр шүүх жижигэн шүүх байнгын одоо энэ асуудалтай танилцах шүүх байгаа шүүхийн асуудал яригдж байгаа. За энэ бол ягаад учиртай вэ гэхээр энэ хүний эрхтэй шууд холбоотой. Ягаад гэхээр сая ажлын хэсэг бол ирээд явсан харатус шинжээч нар өнгөрсөн жил. За энэний дүгнэлт тайлангаа бол 9 сард бол одоо хэлэлцээд гц үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлд. За энийг тустай ярина. За энийг бүр хоёулаа задлаж ярина. Ягаад гэвэл тэр хүний эрс тайлинг би явсныхан тэр үеэр нь ярилцахыг харсан дараа нь тайлингийг харсан энэ тухай бүр тустай ярмаар байна. За ингээд хоёлаа тэрнээс өмнө завэд ингээд 17 оноос хойш н хагас бүтэн сүдэр баримтлахаа болсон. Ямар ч өдөр ямар цагт баримтчилсан гэсэн 48 цагаас илүү хүний баримтлахгүй. 48 цагаас цаашаага тэгээд хиний зөвшөөрөл төр хичнээн хэмжээгээр байж болгодтой. За шүүхэн зөвшөөрөлтөөр тухайн хүнийг сатуулж байгаа. Тий шүүхүү прокурор уу? Шүүхэр. За. За энэ прокурорын 48 цагийн асуудал бол сая тулгамдаад байгаа асуудал нь прокурорт танилцуул шүүхэд мэдгэдэхийн хугацааны асуудлыг 48 цаг гэдэг ийм асуудал байгаа. За шүүхийн өөрийнх нь одоо юугаар бол ингээд үндсэндээ 1 сар хүртэл хугацаагаар хүнийг цагтаа хорж байна. Эхний хилчэнд. За дараагийн хугацаанд ингээд хэргийн одоо бусад эдрээд төвхтөө болон бусад нөхцөл байдлаас хамаарат сунгаж авчих. За энэ сонголт бол үндсэндээ бол энэ хэтрэх ёсгүй хугацааг бол заагдаж өгсөн тийм 48 сараас хэтэрч болохгүй нийт хугацаа. Максимум 48 сар. Тий. А насан турш өнөө үед. Тий. Тэгээ тэр энэ 48 сарыг ямар нэгэн шалтгаанаар байвал хэд тэр 4 жил шүү дээ. Энэ 4 жил чинь нөгөө тэр хүн хэрвээ ял эдлэх хугацаа ногдох юм бол тэрний дэ тооцоогдоод явна. Тий. Тэгээ энэ хугацаа 48 сарыг 24 сар болгож багасгасан байхгүй юу? Тэгээ энэ 24 сарыг багасгаад одоо ингээд өмнө байсан тогтолцоон тийм урт хугацаанд дөрвөлжиж исэн. 24 сараас илүү одоо цагтаа орж болохгүй. Хорч шалгаж болохгүй гэж. За. За харамсалтай нь энэ хэрэг маргаа шийдэгдэх хугацаанд энэ 2 жил өнгөрөөд тухайн хүн гадуур ямар нэгэн байдлаар өөр бусад тасан хэрэглэх хамж шалгагдах байдал хэрэгэн шүүх рүү шилжиж шүүхийн мэдлийн хугацаа гэж байгаад тухайн хүний шүүх хурлд орох хүртэл тодорхойгоо хугацаагаар үргэлжлүүлэн цагтаа орох. Араа. Тэгээ яг ингээд за жишээ бид одоо тодорхой хэрэг дээр ярина. Нэг хүн хийж байгаа байхгүй сайхан нэг нийтдээ сонсгол болоход
Ама 9 сар барьсан мөртлөө байцаахгүй байна гэж. Байцаахгүй юм бол хүнийг барьж суулгаад байх юм шаардлага. Яаж яа? Энийг яаж ойлгох юм? Яах ч өөр хүнийг ухаас суулгаж байгаа байцаахгүй юм бол. Бүгд 9 сараас тодорхой хүн ярьсан шүү сайхан. За энэтэй холбоотой бас тодорхой хоёр баримт хэрэг гэж бодож байна. Нэгдүгээрт бол энэ шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагаа буюу эрүүгийн эрэг хянаж шийдвэрлэх тухай хуулиар заасан энэ ажиллагаанаас улмаас хохирсан иргэнд буцааж нөхөн төлбөр олгосон байдал сүүлийн 5 жилийн байдлаар бол нийтдээ 126 орчим иргэнд 2.2 тэрбум төгрөгийг хуудас дотоод иргэн сайдын төсөв суулгасан энэ зориултын юу төлбөрөөс төлсөн баг. Тэр нөгөө суулгачаад байсахгүй байсныгаа хэлж байгаа мó та яг юу? Ер нь бол яг одоо энэ дотор жишээ орж ирж байгаа. Энэ байцаахгүйгаа асуудал гэдэг бол энэ нэг хүн хоригдчиход хоригдсон шалгалтаа гин буруугийн тогтоогдоод тухайн хүн гин буруугийн тогтоогдоод гарахад тухайн хоригдсон хугацаанд нь тооцуулсан төлбөр байгаа даа. За яагаад байцаахгүй байна гэж байцаах гэдэг үг бол одоо хэрэгжилж болохгүй байна. Яг тийм бид нар байцаах гэдэг үгнээс яагаад татгалцсан гэсэн хэрэг энэ эрүүшүүлэлтэй холбоотой юм байна гэдэг 2015 оны эрүүгийн хуулиас байцаалт гэдэг зүйлийг аваад мэдүүлэг авах ажиллагаа болгосон. Байцаах гэдэг нь өөрөө энэ эрүүшүүлтийн шинжтэй за мөн ялангуяа энэ өмнө байсан засгийн үед орж ирсэн бас бусад их за их гой нэртэй болчих мэдүүлэг авах гэдэг. Мэдүүлэг авах гэдэг. Тэгээд тэр мэдүүлэг авах тэр нөхөн төлбөр олох хоёр чи яаж холбоотой гинэ? За энэ болохоор нэгдүгээрт мэдүүлэг авах ажиллагаагаа ихсэд хойлоо дуусгах чи. Мэдүүлэг авах ажиллагааг бол уг нь дотоод журам энэ бусад аргачлсан заавар, прокурорын аргачлсан заавар гэж байдаг. Хэрэг үүртэл мөрдөн байцалтай ажиллагаанд хяналттай явах. Энэ хугацаанд бол 10 хоног дотор зайлшгүй тэр цагдаарсан үнтэйгээ уулзаж мэдүүлэг авч явах хэрэгтэй гэсэн ийм одоо үйлчлэл байгаа. 10 хоног тутам нэг удаа юу? Нэг удаа уулзах хэрэгтэй. За тэгээд уулзахгүй л яах вэ? За тэгээд уулзахгүй бол энэ уулзахгүй байгаа талаараа хяналт тавьж байгаа прокурорт иргэн гомдлох хэрэгтэй. За яагаад ирэхгүй вэ? Яагаад ингэ удаан хоригдоод байна? Тэгэхээр хүний цагдаа хорих үндэслэл нь өөрөө хууль зааснаар бас хэд хэдэн үндэслэл тавьсан байна. Нэгдүгээрт одоо дахин гэмтрэх үүдэж болцсохгүй гэсэн. Тэгэхээр энэ үндэслэл бол мэдээж биднийг эргээд энийг ярихаар энийг тайлбарлаж байнгын одоо мэдүүлэг авах шаардлага байхгүй. Энэ үн дахин гэмтрэх үүдэж болцсохгүй үндэслэлээр бас цагт хоригдож байгаа гэдэг. Тэгэхээр энэ асуудлуудыг бид нар одоо байнга оцсон хорих анги болгон тэр бас энэ шүүгч прокуратурын холбоотой болон мөн цагдаагийн албаачтай холбоотой иймэрхүү төрлийн санал хүсэлтийг биднэрт одоо хориг хэлж байгаа юм өгөхөөс гадна одоо энэ цагдаа хоригдож байгаа хүмүүс яг одоо цагдаа хоригдож байгаа хугацаанд маш таны хэлдэг шиг маш цөөн хугацаанд ирж уулзах асуудлыг тавьж байгаа. Тэгэхээр энийг бид нэр тодорхой одоо гаргаж бүх бас саналыг нэгтгээд хяналт шинжилгээ хийж ажиллаад холбогдох саналыг бол хөрвүүлсэн. Хараа 40,000 хоригдлын 1,000 энэ жил нэмэгдсэн гэхээр жилийн дотор тийм хэмжээгээр бид бас энэ байцаадаг тэр хүчний боловсон хүч юм ба шүү дээ. Тэрний чинь хүрхгүй ачааллын асуудал гарч ирэв үү бас нөгөө талаас нь. Ачааллын асуудал энэ нэрүүгэр хяналтын тухай хууль одоо өөрчлөгдсөнс хойш бол мэдээж маш ихээр нэмэгдсэн гэдгийг бол одоо энэ мөрдөн шалгах ажиллагаа явуулах бүхээ албан тушаалтнууд байгуулагдсан бид нарт бол хэлдэг нийтэд ч хэлж байгаа. Ачаал бол автоматар нэмэгдсэн. Нэгдүгээрт, хоёрдугаарт бид нар эргүү эргээ төдгөлцүүлэхгүй шалгаж байгаа. Тэр их төдгөлцүүлэхгүй шалгана гэдэг бүх хэрэг ажиллагаанд байна гэсэн үг. А хүний эрхийн анх чиглэлээр бол шалгагдаж байгаа хэрэг болгон дээр маш хурдан хугацаанд, хуулийн хугацаанд, дайлуус богино хугацаанд нотолж шийдвэрлэх шаардлагатай. А мөрдөгч бол гин буруу бол тогтоохгүй. Мөрдөгч бол ялсан цагаатыг л цуглуулж байгаа болохоор ажлын ачаал маш ихсдэг тийм. Нэг хүнээс асууж мэдүүлэг аавд гэдэг өөрөө ямар цаг хугацаа ганцхан дуудаж асуудгүй тутах ажиллагаа өргөн хүрээнд явагддаг. Тэгэхээр тэр одоо ингээ байцаахаар нөгөө ягаад бичгийн машин дээр л бичээд байт юм байлээ л дээ. Тэрийг одоо тэр чимээгээ гээд хүний ярьж байгаа ямыг бичдэг машин бий болцсон шин. Тэрийг ашиглах уу? Тэгвэл цагийн хурдан болох юм биш үү? Тэр байцаалтаа хурдан хийх юм биш үү? Нэм ярихаар бичээ суугаад байт юм байлээ шин. За чимээг ашиглах одоо энэ асуудлыг бол мэдээж нөгөө эрүүгийн эрх хэрэгжих тухай хуульч өөр юм процесстэй. Энэ хуульд өөрчлөлт оруулах эсвэл дагаж мөрдөх журмыг батлах эрх бүхий албан тушаалт нь энийг оруулах ёстой, шийдвэрлэх ёстой гэсэн. Яа оруулах вэ? Тэгээд тэрийг бол одоо тэр байгууллага удирдах хүмүүс шийдэх ёстой. Гэхдээ тэр наадах шиг тэр
бүрдэн байцаагч байгаа хүний чинь ажлын ачаалал техникийн юмыг засдаг машин бий болчоод байгаа чинь тэгээ нөгөө тав гайцаа шал хоёроогаараа ингээд тэр одоо нэг тавихал асуудал байна. Тэрнээс чинь болоод өшөө зөндөө олон бусад хоригдж байгаа хүмүүс чинь хүлээгээд нь ш тэр хүний бичгийг. За тэр яах вэ? За тэр нэг юм асуудал байна. За хоёул төрүний асуудлаар бусчихъя. Ноёд нь юм. Нэг цүнцний байгууллагын дээр хүний эрхийн комиссийн ажлын групп гээд манайд ээлж шалгалт хийсэн ирсэн. Тэр Европ эмэгтэй байсан, Европын холбоос ирсэн юм блэ. Елена штен. Елена гэдэг. За тэр хүн явахтаа тэр ярилцсан өгтөө болохоор зэрэг энэ баримтчилж байгаа хүмүүсийн чинь 90 хэдэн хувь зөвшөөрлгөө баримтчаад ээжтэй гэж хэлсэн. Энэ ямар учиртай? Юу болж байгаа? Яаж байгаа? Тэр яг бодиттой юм уу? Яхаараа ямар зөвшөөрлгөө хүн баримтчаад ирэв? Ямар улс орн гэж ардчилсан улс орн гэж юм бэ? За энэ дээр бас ийм ойлголтын зөрүүтэй юм явсан л да. Бид нар бол энийг бас нийт олон тас зөв тайлбарлах ёстой. Яг тэгэхээр Монгол улс өвчин төгөл төр мөрөгдөж байгаа хуулиар бол хэнийг ч одоо дур мэдэн яг баримтчлах ямар ч боломж байхгүй. За энэ асуудал юун дээр энэ тийм байгаа. Энэ асуудал юун дээр яригдсан бэ гэхээр нөгөө шүүхэд мэдэгдээгүй буюу шүүхийн зөвшөөрлгүйгээр баримтчилж байгаа нь өмнөх 48 цагийн хугацааны асуудал байна. Хойш шүүгээр баримтчилсан болон 48 цаг прокурорт мэдэгдэж байгаа. Яаралтай бол чимэд сэргийлэх хүнийг баримтчилчихсан юм ба шүү. Хош шүү. Хэрэгтэй бол тийм. Хош. Тэгээд 48 цагт дээр зөвшөөрлөө авав. За тэгэхээр чинь бүх баримтчилсан хүмүүсийн бараг 98% нэгсэн тийм байг гэж. Тэгсэн баха тэр тайлан дээр чи. За тэр хүмүүсийн тайлан дээр бол тэгж гарсан 92 орчим байгаач тий. А бид нар тэрэн дээр бас зүү оронд яад юм бол яг энэ чинь. Бусад оронд болохоор ардчилсан орнуудад бол юуг одоо хамгийн түрүүнд барьж ингэхэд шүүхийн зөвшөөрлийн асуудлыг барьж байгаа юм. Хүний эрхийг хязгаарлаж байгаа хуйлууд дээр хин шийдвэр гарах хэрэгтэй вэ гэхээр эцсийн шүүхэл баг. Тэр бидний шүүхийг яг татан оролцуулах шаардлагатай. Ягаад одоо хойш шүүхөр баримтлах асуудал үүсэж байна гэхээр нөгөө хэмтрэг үйлдэлсэн бусдад аюултай байдлын хөтөлбөр үүсэх сул орон засагч юм. Хүн зодж байгаа, алж байгаа, тэгээд дээрэмдэж байгаа хүмүүсэд орон баримтлах хэрэгтэй шаардлагатай байдаг. А тэр тоо хэлж байгаа юм. Гэтэл шүүхэд мэдүүлэх гэхээр нөгөө шүүх маань амралтын өдрөөр ажилтгүй юм. Ажлын хуваарьтай шүү. За тэгвэл сая статистикийн хувьд тийм тооцоо ялгаа байгаа гэж ялгаа байгаа тийм. За нэгдүгээр. За хоёр дараагийн асуулт. Ирүүдийн шүүж ээ гэж тэр хүн хэлсэн. Тодорхой тоо баримтууд ярьсан. Тэр хүн миний ойлгосноо 62 удаагийн ярилцлах хийсэн. Шоронд өөрөө явж. Тэгээ тэрэнд 62 хүн чинь баг бүгдээрээ шүү. Хэдэн хувь нэг вэ? Бүр нэлээд их хувь нь ирүүдийн шүүж ээ гэж хэлсэн. Энэ ямар учир? За Монгол улс ирүүдэн шүүж болохгүй гэдэг ингээд бүр үндсэн хуулинаас тунхаглаад за энэ конвенц нэгдэж ороод өөрөө хүлээсэн. Энийн дагуу ирүүгийн хувьд залтууд байгаа. 21.12 буюу бусдыг ирүүдэн шүүсэн гэдэг. Энэ ирүүдэн шүүсэн гэдэг асуудал энэ бүрэлдэхүүнийг задлж ярих юм бол ямар үйлдэл орж ийнэ гэхээр хүнээс тайлбар мэдүүлэг авахтаа түүнийг одоо ирүүдэн шүүсэн бүх сэтгэлснэ гэн шанхын зоосон би эрэгтэнд нэг гэмтэл учруулсан. Эсвэл тхийг одоо тэр үйл ажиллагаа явуулж байгаа мөрдөгч нарт бусад төрийн албан тушаалтнууд яг оо зөлөөсөн. Аа за. Нөлөөсөн гэсэн үг тийм. Ингиж өргөн хүрээнд орсон. Өмнө нь бол зөвхөн хэрэг үрдэгч мөрдөн байцагч прокурор шүүгчсэн дөрвөн субъект энэ гинтрийн субъект байхаар заасан бол бидний грек хөнөөс нэгдэж орсноор бүх төрийн албан хаагч нар энэ ирүүдэн шүүх гинтрийн субъект бол боломжтой гэсэн. Дээрээс нь мэдүүлэг биш тайлбар гэдгийг бас оруулж гисэн. За ингээд зөрчлийн тухай хуулиар тайлбар авах хэрэг мэдл бүхий албан тушаалтнууд байна. А мөн салбар бусад эрх зүгээр тайлбар авах хэрэг мэдл бүхий албан тушаалтнууд байна. Ганцхан мөрдөгч нар биш. Тэгэхээр энэ олон хүмүүс байга. Чинь бүр хөдөлмөрийн харилцаан дээр хүртэл яригдэн энэ. Одоо энэ ойлголтыг бид нар нийт түгээг цаг болсон. Энэ дээр их ойлголтын маргаан гардаг. Аль нь ирүүдэн шүүх хэрэг юм бэ гэд. Ганцхан хөдөлмөрийн харилцаан дээр хэдэл хөдөлмөр ажил олгогч ажилтны хоёроос ажилтнаас тайлбар авах гэж. Энэ журамлагдах хэвээр. Ягаад гэхээр мөрөгийн процессын үйлэн дээр насан турсан хүнээс өдөр 4 цаг дунд нь 1 цаг завсарлуулад дахин 4 цаг өдрийн 8 цаг сэтрүүлэхгүйгээр мэдүүлэг авах гэж хад зарим гомдол ирсэн. Ажил олгогч нь бүтэн өжилчүн буюу бүр шүнжин тайлбар авсаад нөгөө хүнээс өрөнд энэ чинь ирүүдэн шүүлт яваад байгаа юм шүү. Түүний чинь ирүүдэн шүүлт мөн үгүй би бол мөн гэж хэлсэн. Өргөн хүрээгээр хараарай одоо. Ажил олгогч гэдэг нь сэргийгт очихоос өмнө ажил дээр асуугаад байгаа юм уу? Нөгөө ирүүсэн ажил олгогч бүх ажил олгогч.
ажил олгогч хөдөлмөрийн тухай хуулиараа ажилтнтайгаа тайлбар авна гэж заасан. Гэтэл энэ эрүүл гүйцэн дээр зөвхөн эрүүл гүйцэн шийдвэрлэх тухай хуулийн үйлчлэлээр төлөвлөгөө яриад байгаа юм шин тийм юм бас орол байгаа юм уу? Ер нь бол бүгд орно. Эленагийн ярьж байгаа зүйл бол эрүүл гүйцэн шийдвэрлэх тухай хуультай холбоотой энийг мөрдөх ажиллагаатай холбоотой зүйлүүдийг ярьсан. За энэ тоо баримтыг сүүлийн 3 жилээр нь ярих нь зүг баг. Монгол улсын шүүхэр шийдэгдсэн хэрэг бол эрүүл шүүлт тулгсан хэрэг бол жилд яг 3 хэрэг шийдэгдсэн байдаг. Сүүлийн 3 жил. За. А энэ оны эхний одоо энэ 10 сарын байдлаар бол нэг хэрэг одоо шүүхэр шийдвэрлэгдсэн. Яг энэ эрүүл шүүлт тулгсан гэж. За. За энэ нь болохоор өнгөрсөн жил үлдгдсэн юм хэрэг байсан. Бас одоо бусдаас мэдүүлэг авахгүй яг би хэрэгтэнд нь одоо гэмт учруулсан. Тухайлба гэж. За. Зөвхөн альба хаа шийдэг шин тэр мөрдөн байцагч авч байгаа мөрдөн байцагч хэлж байгаа. А яг мөрдөгч бол биш. Тухайн хүнийг саатуул баримтлаад үйл ажиллагаа явуулсан цагдаа албаач байсан. Цагдаа албаач. Тий. Цоцсон юм байна. Тий, цоцсон аа. Тэгэд ийм тооцоо нь бол ийм. А гэтэл 3 буюу 1 буюу ингэж харагдаад байгаа нь бас цаана их учиртай. Анх ирж байгаа гомдлын тоог ярих хэрэгтэй. 400 орчим гомдол мэдээлэл ирж байгаа. Өнгөрсөн жилүүдийн зөвөнд. Одоо болохоор тэгэд прокурорын шат шүүхэн шат дамжаад явахаар 3 хэрэг шийдвэрлэгдсэн. За тэгвэл 400 гомдол мэдээлэл дээр үнэхээр мэдээж эрүүлэн шүүлт асуудал биш байсан гэж магадгүй гэж. За тэгвэл тухайн хүн яг мөрдөх ажиллагаанд ингээд оролцоод эрүүл мэргэн шийдвэр ажиллагаанд оролцоод явж байгаа оролцогчийн хувьд нэг зүйл манай зөвлөлт дээр бас хязгаарлагдсан байгаа асуудлыг бид нэр өнгөрсөн тайландаа улсын хуралд оруулсан хуудсан байнгын оронд. Хуудсан байнгын ороо нэг улсын хурлаар хэлцэх шаардлагатай байна гэж хэлцээд тогтоол гаргасан засгийн газар тэр нь эрүүгийн хууль эрүүл мэргэн шийдвэр тухай хуулийг өөрчлөлт оруулах энэ нь эрүүл шүүлттэй холбоотой. Нэгдүгээр зөвхөн тайлбар мэдүүлэг авах асуудал бол эрүүгийн хэрэг хяналт ажиллагаа дотор явагдаж байгаа тэр бүх мөрдөг харах биш зөвхөн нэг хэсэг нь багхгүй. А гэтэл одоогийн хуулиар бусад хэсэгтэр эрүүдэн шүүж болохоор ч юм шиг хэрвээ эрүүдэн шүүгээд одоо хүний гэрт нэгжлэл хийсэн тийм үү? Эрүүдэн шүүгээд бусад байдлаар мөрдөн шалах ажиллагаа явуулсан. Олон нийтийн мөрдөн шалах ажиллагаа биш даргууд байна. Ингэсэн байхад энэ хуулиар кемт хэрэг одоо тооцогдож тухайн этгээ шийтгэл авах боломжгүй болчихлоо. Энийг бид нэр ингээд судалгаа шинжилгээгээр олж гаргаж төвшүүлсэн. Энэ тийм байна гэсэн. Хоёрдугаар арга болохоор зөвхөн энэ эрүүдэн шүүх гэмтрийг бусад бүлэгт оруулсныг ерөөсөө нэг төрлийн бүлэг болох шаардлагатай. Яг тэр хүний алах гэмтрэг дээр эрүүдэн шүүж алсан болс гэд хүндрүүлэх бүрэлдэхүүн дээр авч тавьдсан. За хүний биед гэмтэл учруулсан дээр хөнгөн хүнд гэмтэл учруулсан дээр бас тусдан авч тавьдсан. Тэгэхээр одоо яг аль хэдийн хэрэг шиг нэг бүлэг болгож оруулж ирээч гэсэн саналыг гаргасан. За ингээд шийдвэрлэх ёстой гэсэн. Дараагийн нэг асуух нь болохоор одоо бид нар яг нэрвшүүлтэй холбоотой гэмтэргээ ойлгож мөрдөх юм бий даасан механизм байгуулах шаардлагатай. Энэ олон улсаас бид нар угаасаа зөвлөмж ирдэг, ирсэн ч байгаа. Нийт одоо UPR-ийн зөвлөмж бол 12 улсаас бол яг энэ чиглэлээр ирсэн байдаг шүү дээ Монгол улсад. 2017 онд ирсэн. Энд альба байгуулаач гэж. Тэгэхээр бид нар энэ альбыг бас байгуулах шаардлагатай юм байна. Бий даасан хараат тус нэгж мөрдөх альба. Тэгэхээр санал оруулсан энэ намрын чуулганаар байгуулах асуудлыг бас судалж танилцуулах зүйтэйгээд их хурлаас 35 дугаар тогтоол гаргаж засгийн газар таалгасан баг. Тэгэхээр бид нараас энэ ажлынхаа үр дүнг хараад хүлээгээ сууж байна. Тэг бид даасан мөрдөн байцаадаг нэгж бий болох юм. Тий, яг одоо энэ эрүүшүүлт тулгсан гэм тэр ажиллах хэрэгтэй. Аа, тэр хэрэг дээр ажиллах. Яг тэр хэрэг дээр. Тэгэхээр эрүүшүүлт тулгсан гэж үзэх юм бол тэрийн мөрдөн байцаадаг тусдаа алба гаргая. Оо, яг үнэ эрүүшүүлт ялгуулсан гадуурхалц. Оо, яг тийм. За. Тэгэд эн чинь бүх төрлийн албаагч нар хамархаар болчиход байгаа байхгүй энэ хуулийн субъектээр. За. Бүгд энэ гинтрийн субъект гэж болцсошгүй. За, за, за хуулиа буцаад одоо шоронгийн байдлыг аливаа нэгэн хоригдл төр шивэл хоригдлууд бие биендээ дарамт учруулдаг, зоддог, балбадаг тэр тэр нөхцөл байдлыг яадгийг хин шалгадгийг тэгж ийн үгүй юу вэ? За, тэр бол тустай гинтэрэг болчихо. Гинтэрэг. Дотроо за. Тий, дотроо гинтэрэг хийж ийн үгүй юу? Хийсэн бол ахиж хариуцлах хүлээх үү? Хүлээ. Яг дахиад шалгагдаа, дахиад ирвээр зүйлээ. А энийг бол тэр зүйлийг хийлгэхгүйгээд ингээд шүүн шийдвэр гүйцэтгэх байгууллагын албаагч нар хараа тий, хамгаалтын албаагчд хараад ээлжээр ажиллаад 24 цагийн камер хийгээд тэгж бив биентэй тийм зүйл хийлгэхгүйгээд зан үйлс нөлөөлөх сургалтууд хийгээд нийгэмшүүлэх сургалтууд хийгээд ажиллаар хангаад ингээд шүүн шийдвэр гүйцэтгэх байгууллагын тухайн хуулийн заасан тэр бүх ажиллагааг хоногийн 24 цагаар гүйцэтгэж байгаа байхгүй. Хараа, яг энэтэй холбоотой тэр хүнээс хэрэгээ үг өн гарах гэж яг тодорхой хүмүүс оруулж тэр өрөөнд нь тэгээ одоо дарамтласан ийм агаар ингээ янз бүрийн юм санал гомдол гараад яваад байгаа энэ аль зэрэг бодцоо.
энэ мөрдөн байцаах байгууллагууд нь өөрсдөө аль нэг хоригдлын орны юм эсвэл өөрсдөө хүн оруулж үг өн гарахын төлөө янз бүрийн юм үйл ажиллагаа хийгдэж байна, дарамтлаж байна гэдэг ингээд энэ талаар бол бид нар бүгдээрээ үздсэн бичлэг байгаа. Тэ мэ? Одоо эмэгтэй хүн хоригдчихж байгаа тэр өрөөнд эрэгтэй хүнийг оруулж ирээд дэлбэр хөдөлгөөд. За энэ бол эрүүл шүүлтийн хамгийн амар хэлбэр. Бидний гол тэмцэгчтэй зүйл бол та энэ комиссийн гишүүн байсан уу? Байгаагүй шүү дээ. Танаас таавал анхныхаа. Танаас таны хүртэл ийм хүн байгаагүй. Би ягаад таныг онцлог эрэгтэй зэрэг та болвол Монгол улсад онцгой эрэгтэй комиссар. Та олон улсын хуулиар, Монголын хуулиар хизээ дуртай цагта альч шоронг хилэхгүйгээр очиж шалах хэрэгтэй ганцхан хүн. Аа. Хуулиар заасан. Хэдэн удаа тэгж явсан та? За, үүсгэн байгуулагдсанаас хойш буюу одоо яг энэ өнгөрсөн хугацаанд жил гарны хугацаанд бид нэр 21 аймгийн 19 аймгаар нь явчлаа. За. Тэгээ 21 20 ангиудаа ер нь бүгдэндээ очиж үзсэн. За, тэгсэн чинь сая миний ярьж байгаа юм та. За, ингээд тийм ер нь бол одоо өнөөдрийн байдлаар Монгол улсад тойрхол хэдэлж байгаа. Бүх хүнтэй уулзаад баг асуумж авцсан гэсэн үг. Хүн бүртээ уулзч бид асуумж авдгийн яг энэ хөцөл байдлын талаар хараат бас 21-ийн шоронгоор та гинт очисон гэж ойлголоо зүг үү? Ерөөсөө бидний гол үүрэг бол урьдчилан мэдэгдэхгүй очих ийм эрхтэй. Та яаж мэдэгдэхгүй байх юм? Та санхүүгийн хөвд биш үү те? Та бүтэн мундаг эрхтэй юм уу? Хинч мэдэгдэхгүй. Машин дээр суугаад тийшээ явж хийх тийм мөнгө төгрөг байгаа юм уу? Энэ асуудал бол үнэхээр толгомтцсан байгаа асуудал мөн үгүй юм. Одоо нэрвшүүлтэл өрцөн сэргийлэх механизмыг Монгол улс бэхжүүлж байгаа дээр өнгөрсөн бид одоо миний хэрэгжүүлж байгаа нөхцөл хэрэгцсэн хүрээнд Монгол улсын хувьд энэ яг ийм байдалтай байгаа. Энийг ч олон улсад буюу одоо сая Эленэштэй нэртэй ахалж ирсэн энэ ажил хийсэн гаргаад тавьсан. Энэ бол бодиттой хэсгийг уншичихэд асууж ийн. Бодиттой. Санхүүгийн хараат ус байх ёстой. Гэхдээ таавал бол хүний эрхийн үндэсний комиссийн хүмүүстэй хэл санхүүгээр явжээ би тийш явах гэсэн одоо манай нөхөдчөр улам явах хамаг юм аа бичиж мөг төргөө гаргаулаад. Тэгээ хамаг юм хэлээд төрүүлж хэлж байгаа дараа мөнгө авдаг. Нэг ийм юм танад энэс чинь болоод мэдээлэл алдаж байгаа шүү гэсэн. Тим маягта заалт чинь тэр Эленагийн талд байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг би хараад би тантай ер нь энэ хүнтэй ярилцах хийгээд одоо өднийгоос хойш бодож явж байгаа ашгүй одоо ингээд хоёул энэ ярилцахыг хийжээ. Тэгэхээр тэр таны тэр хараат бас бусд орны чи би Италийн жишээ байгаа юм байлээ л дээ. Тэр Италийн яг таны ажил хийдэг хүн чи өөрөө би даасан офстой санхүүтэй. Тэгээ өөрөө чи хаана яваа зөвхөн өөрөө юу хаана хаашаа гарах гэж байгаа зөвхөн өөрөө өөрөө л мэддэг. Тэгэл би машиндаа суугаад тийш явуул гэж хэлдэг. Тийм байдгиймаа гэж надад тэр хууль зүйн дэд цайдтай ярьсах их хэдэ тал хийжсэн байхгүй. Тэгээ би одоо таныг аль зэрэг их мэдлэгтэй хүн юм гэхээр хിവэрэл байгаа юм байна л да. Юу нь бол над судалч чи хурцаар хөндөгдөж байгаа. Энэ талаар бол засгийн газарт зөвлөмж ирсэн байгаа. Сайн ирсэн. 9 сарын 18-нд бол Монгол Улсын төлөөлөл сууж байгаа гэрэлмэн авчин сайд хүлээж авсан. За ингээд засгийн газарт өөрөө болгосон, уриалсан, бас шаардсан энэ зөвлөмжүүд байгаа. Би ч бас энэ талаар судалж байгаа. Гэрэлмэн авчин сайд гэдэг нь Швейцарийн холбооны улс сууж байгаа. Швейцарь цугаа авчин сайд. Тийм асуу. Суугаа манай авчин сайд. Тэгээд нэг хүнд Монгол Улсын аль нэг аймаг руу дуртай цагтаа явчих тийм ирэх өгөхгүй байна гэдгийг чинь цаана тэгэх шаардлагагүй гэж үзэж байгаа юм байгаа юм биш үү? Бас нэг өнцг нь тийм байж болно. Ягаад тэгэхээр энэ гэмт хэргийг бид хоёр түрүүн ярьжсэн яриагаа дуусгаагүй учраас төрлөө татад оруулчихъя. Нөгөө системийн хувьд одоо эрүүдийн шүүх систем бүрдэх аюул байгаад нь бидний хамгийн том аюул нь тэр гэж хардаг байхгүй. Ягаад тэгэхээр бүх албан тушаалтнууд оролцсон хэргийн жишээ бид нар харлаа шүү дээ. Устрын нэр зүтгэлт яамаас огцсон байгаа. Тулд илрээгүй. Гэтэл эрүүдийн шүүсэн байна гэж гаргаад ирсэн. Тэгвэл хүмүүс маань одоо эрүүдийн шүүгдээд 5-аас дээшчил цагдаа орхиход мөр 20 жил авцсан. Хамгийн амар хэлбэр юм. Тэгээ хамгийн сүлд нөгөө чи буруу өнийг гаргацсан. Тийм. Хамгийн амар хэлбэр юм. Гэтэл тэнд оролцсон, оролцсон нь болохоор та бүхэн мэдчихэж шүү дээ. Төрийн албан тушаалтнууд. Тэгээ бүр тусгай албан тушаалтнууд. Эрх мэдэл бүхий албан тушаалтууд нь оролцсон. Ер нь бол ингээд нэг камерт ингээд камер гэж яриад байдаг тухайд одоо бол 20 хөрөө гэж ярьж байгаа. Энэ хүн цагдаа хоригдож байгаа энэ 20 хөрөөнд эмэгтэй хүний өрөөнд эрэгтэй хүн оруулах эрх шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагаас багчаал багчд байхгүй байхгүй. Тэр хамгаалтын албан тушаалтнаа байхгүй. Энэ хин хийх боломжтой. Тодорхой албан тушаалтнууд хийх боломжтой. Энэ чинь бүгд давхар давхар хяналттай. Тэгээ тэдний чинь нэр содоо болох гарахгүй шүү. Энэ хэргийн нууц хэргийн нууцлсан байгаа учраас ил гарахгүй. Яг наадах чинь байхгүй.
нууцсан гэдэг нэрийн дор хичнээн олон хэргийг ингээд яваад байгааг та яаж харж байгаа? Тэр чинь бүр саяын энэ ирүү шүлтээс чинь хэцүү ажил юм биш үү надад ч. Энэ бол маш хэцүү ажил. Энэ системийн ирүү шүлттэй тэмцэнэ гэдэг бол үнэхээр хамааргүй ажил байгаа. Тэгээ энийг бид нээшээ гэх гол анхаарал хамт олчгаа. Тэгээ түрүүний бас яриж байгаа дахиад буцаад ороход үнэхээр бол одоо бас санхүү төсвийн хувьд болон хуулийн одоо бас зарим зүйл залтыг одоо сайн ойлгож хэрэгжиж чадахгүй конвенцийн залтыг биелүүлж одоо нэг мөр биелүүлэхэд тулгамдаад байгаа асуудал бол төсөв санхүү хүний нөөц. Та хэдэн хүн тантай ажилладыг? За одоо энэ нуух юм байхгүй энэ нь бол бүгд мэддэг болсон. Бид нэр засгийн газар бол 2021 онд тайлангаа өргүүлэхдээ ирэх шүтээс урьдсан сэргийлэх механизм байгуулад 10 ас багчтай байгуулад ингээд төсөв санхүүтэйгээ тайлангаа өгцсөн. За бид нар орж ирээд би орж ирээд 10 хүнийхэн тэр яг тэр ажлын байрны тодорхойлтыг боловсруулад төрийн албаны зөвлөлд төрүүлээ батлуулсан. За ингээд 10 хүн авчиад засгийн газар нэгэнт ингэсэн байгаа учраас гээд төсөв санхүүгийн одоо хүндрэлтэй нөхцөл байдал Монгол улсад байгаа учраас гээд ингээд 5 хүнтэй ажиллахаар төсвийг одоо өгсөн. Энэ жил сайжрах болов уу гэсэн сайжраагүй. Ингээд ирэх жил яахыг бас мэдэхгүй аа. Гэхдээ миний яриад байгаа зүйл бол би өөрөө 10 гэсэн тоо гаргаж ирэхгүй. Засгийн газар өөрөө тайлгнадсан 10 хүнтэй байгуулсан гэдэг тоонд нь л бариулж хийсэн. За энэ бол яга ямар 10 хүн байх ёстой вэ гэж байгаа. Ямар шаардлага тавьдیں۔ Бид нэрийг байгуулсан одоо эрүүлэн шүүн дэд төрөөс төрөл бүрийн мэрэгжлийн хүмүүс байх ёстой. Нэгдүгээрт, хоёрдугаарт ийм энцэг байдал байгаа хүмүүстэй ажилласан, ажилтдаг чадвартай хүмүүс байх ёстой. Гуравдугаарт цөөхийн төлөөлөл байх ёстой. Хүн иргэний нийгмийн төлөөллийг орцуулах ёстой гэдэг. Ингээд заасан. Одоогөр бол яг энэ хүмүүсээ томилох, энэ хүмүүний авах асуудал гэдэг бас л мөн яг хэрэгцээ хувьд бас юм маргаантай. Тэгээд яг танд одоо хэдийн хүн байна? Одоо надад одоо 4 хүн ажиллаж байна. Тантай цог уу? Наттай цог. Нийлээд 4 юм уу? Нийлээд 4. 4 хүн. Тийм, 5 хүн байх ёстой. Нэг хүн маань одоо өөрийн өсөлтээр яг ажиллаж чөлөөлөгдсөн. Яг тэгэхээр энэ үйл ажиллагаа өөрөө маш олон хоногоор явсан. Бид нэр 21 мянган км замыг туулчаад одоо юм байна. Жил гарны хугацаа. 20 ханг болгон дээр очино. Маш олон хүний одоо бэрхшээлийг сонсон. Ер нь бол сайхан байгаа зүйлээ мэдээж би хүмүүс ярихгүй бэрхшээлтэй байгаа зүйлээ ярьдаг. Ингээд яваад ирэхээр зарим хүмүүсийн маань өөрөө сайн дураар гарах нөхцөл бүрдсэн. Нэгдүгээрт ийм их хүн төлөвлөрийн ард иргэцэн хамгаалалт зохицуулалт байхгүй байна гэж тухайн үед. Тэгэд одоо өөрөө тэгж гарсан учраас магадгүй одоо энэ бусад хүмүүс маань ажиллаас хашрах хам шинжтэй болчиход байгаа одоогийн байдлаар. Мэдээж ойлгомжтой шүү дээ. Энэ чинь зүгээр шүүгч өдр гүйцэтгэх байгууллагын нийт албан хаагчтай бид нар харьцах хэрэгтэй байна. Цагтаа байна. Ингээд нийт төрийн тусгай бүх албан хаагчтай харьцаа. Тэр хүмүүсийн үйл ажиллагаа шинэ шинжилгээ хийхдээ дээрэс нь бүх Монгол улсын хүнд энэ ирүүл шүүлт хүндлэг ус харьцаа ялгуурлан гадуурс ангид байх хэрэг мэдүүлэх ажлыг хийж байгаа байхгүй юу? Гэтэл ингээд тавьцсан. А гэтэл манайтай адилхан 4 сая хүн амтай юм уус байгаа юм л гүрчтэй. Зүгээр хяналт шинжилгээ хийх албан тушаалт нь 49 байхгүй юу? Гүрчтэй. Гүрчид чинь шоронд хүн зодоод сонгуулаараа ялагдаж байсан. Бичлэг нь гараад сонгуулаар сахаа шүү ялагдаж байсан. Тэгэхээр юу заатай анги 21 аймгийнхаа бүх төр шоронгуудаар яваад үзээд одоо ингээд тэгээ бадсан нэг тгсэн тайлан гарсан. Гарсан. Би бүгд нь авчирсан байгаа. Тэр тайлан бол олон нийтэд нээлттэй юу? Олон нийтэд нээлттэй бөгөөд Англи Монголоор орчуулсан. Ямар хүний эрхийн үндэсний комисс дотор байгаа юу? Тий, одоо хүний эрхийн комисс дотор манай вебсайтын дотор манай нэг хэсэг байдаг. Таны нэг хэсэг, таны өрөө байд юм байна. Тий, миний нэг одоо жижиг өрөө тий, байшин. Тэр дотор QR кодоор ингээд тавьдсан. Уншуулад Монгол англиар байгаа. А бүх газар бид нар тайлангаа явуулсаад явуулсан. Тий. Тэр бол анх Монгол улсын анхны тайлан. Монгол улсын түүхийн анхны тайлан. Наадах чинь юу гэх тээ зэрэг ахиад тэр ногоо малгайтнууд гарч ирэхгүйгээр ахиад хүнийг ирүүлшүүлдэггүй бодохгүйгээр юу ирүүлшүүлт хийж байгаа буудахаар тийм нөхцөл гарахгүй гэсэн баталгааны анхны тайлан гэж одоо иргэд одоо ингэж баяртай хүлээж авах ёстой тийм тайлан байна. Тэгээ тэр тайлан дотор хийсэн дүгнэлт дотроо хамгийн анх тэр 1 2 3 хэлэх юм бол та юу хэлэх вэ? За. Нэгдүгээр асуудал бид нар энэ хуулиар яг одоо ямар газрууд ажилтдаг вэ гэдгээс эхлээд яриад яг энтэй холбоотой дүгнэлтээ хэлчихье. Бид нар ганцхан одоо 20 ангид ажилтдаг уу? Бидний хуулиар өөрөөс үүргэн сэтгцэрүүлийн үндэсний төвд ажиллах хэрэгтэй. Бид нар бүх төрлийн асрамжийн газрууд ажиллах хэрэгтэй. Хүүхдийн бол өндөр насны за ингээд оюутны татуур байраас ахгуулад ер нь ингээ хүн өөрөө ямар нэг хугацаанд гарч болохгүй байгаа. Тэр бүх газарт ажиллаж байгаа. Баримтчлахаар ирүүлжүүлэх саатуулах төвгөө. Нийтдээ бол Монголд 843 ийм объект байна. Бидний гаргасан тооцоогоор хүнийг ямар нэгэн хугацаанд яг
Эрхийн ярддаг. Тий, эрхийн одоо зорчин явуу эрхийн төр хязгаарладаг ийм газар байна. Оюутны дотор байр чинь тэгдэм үү бас? Оюутны дотор байрыг бол манай хуулиар яагаад оруулсан бэ гэхээр төр хугацаанд ингээд байрлаж сурдаг тийм үү. Тэр дотор нөгөө үе тэнгийн болон бусад байдлын юм гарч исэн юм тохиолдол ялгуурлан гадуурт гарч исэн тохиолдол байдаг учраас бид нар ганц ирүүлшүүлт биш ялгуурлан гадуурт хүнлэг сарсан сэргийлж энэ асуудал руу ордог байхгүй юу. За ингээд тэр дотор бид нар жилдээ нэг оролцоогоор яг энд дамждаг буюу байдаг энэ оюутнуудаа оруулаад за ингээд 20 хас идчих хүмүүсээ оруулаад ахмадуудаа оруулах юм бол 143 орчим мянган хүн байгаа. За хурж очих хэвээр хуулиараа тогтмол очихыг заасан бид нарыг. За ингээд бид нар очисон Сүмүүтэд ажилласан сэтгэрүүлийн үндэсний төвд бид хамгийн анхны шинжилгээг хийсэн. А ягаад гэхээр энэ жил ер нь бидний одоо 11 сард дэлхийн хүний эрхийн байгууллагын хурал болгож байгаа. Энэ дээр бол хүний сэтгцийн эрүүл мэндийн хамгаалах асуудал байгаа. Ялангуяа баримтчлагдсан цагтаа өргөцсөн за мөн сэтгцийн эрүүл мэндийн албагчтай энэ асуудлыг хэрхэн яаж хамгаалах вэ гэдэг. За тэнд нэг асуудал байгаа нь бид нар гаргаж тавьсан хүнийг одоо хугацаагүй албадын хэмжиж байгаа асуудлыг бол бид бол гаргаж ирж тавьсан. За хугацаагүй хэр. Нэгсэндөө гэмтрийг үйлдээд жирийн одоо дэглэмтэй болон бусад дэглэмтэй нь 20 байгууллагад 20 хэл хэлэх боломжгүй хүмүүс албадын хэмжилтэнд хамрагдаж байгаа шүү дээ. Гэтэл шүүхийн тогтолцоор бид нар судалгаа шинжилгээ хийхэд хугацаагүй шүүхийн шинжилгээ тогтоолоо. Хугацаагүй. За өнөөдөр Монгол улсад бол хугацаагүй арих хэлийг ямар байдлаар хэрэгжилж байгаа вэ? А мөн хугацаа цаагаад өгцөн мөртлөө хугацаа нь дуусчаад 2-3 жил утсан байхад хаашаа тэр хүнийг дахин цаашаа гарах нь тодорхойгүй. Дуусцсан мөртлөө байж байгаа юм уу? Сүмүүт гэж юу гэнэ? Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв. За, эрүүл мэндийн үндэсний төв. Энэ хаа байд? Энэ нөгөө бидний одоо хэлж зайлснаар бол одоо Баян зүрх дүүрэгт байрлаж байгаа. Хуучнаар бол та бүхэн иргэд бол нөгөө шарад нэмлэг гэж хэлдэг шүү дээ. Тэнд хэдийн хүн байна? Тэнд хуулийн засаг дэмжлүүлж байгаа одоо нэг 30 гаруй хүн байна. А тэрний хуулийн засгийн хүмүүс. Хуулийн засаг гэж яриад байгаа. Тийм хуучнаар бол одоо бол сэтгцэн эмгийн клиникийн засаг гэж. Тэр хуулийн засагт 30 хүн байгаагаас хэдэн энэ хугацааг өгөөд энд байж байгаа. Хугацаа хитэрсэн бол хугацаа өгөөд 7 байсан. Өнгөрсөн жил ийсэн. Тэгээд тэрэн дээрээс нь захиргааны зөрчлөөр ингэ шийдэгдсэн хүмүүнийг бас дотор нь байлгасан. Мөн хүүхдийг хамтдад нь байлгасан асуудал гарсан. За бид нар тийм зөвлөмжөө өгсөн. Зөвлөмжөө өгөөд яагаад энэ зөвлөмжөө өгөөд ингэдэ байсан бэ гэхээр тэр ажиллаж байгаа албаагчд болон тэнд дэмжлүүлж байгаа хүмүүс амьдсан баялалтын нөхцөлөд үүсч болцшгүй байна. Ингээ хоёр байгууллага зөвлөмж өгсөн. Нэг нь тэр эмнэлгийн удирдлага төгсөн, нөгөөт нь шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын удирдлага. Харуул хамгаалалтаа нэм. А энэ хүмүүсийг ятрын хүмүүс чинь ингээд эргэтэй эмхтэй холдоод байж байгаа шүү дээ. Зөвхөн хоёр тасгийн дурчдын хаалт байхгүй. Хаалга байхгүй. Ингээд холдоод байж дээ. 30 хүн. Тий, 30 гаруй хүн. Одоо л ингээд нэмэгдсэн сурагтай байгаа. Тэгээд бид нар зөвлөмж өгөөд ингээд сэргийлээч гэж зөвлөмж өгөөд удаагүй байж итл 15 хоногийн дараа нэг өвчтөн тийм дамин орж насварсан. Уулахгүй. Бид нар уулын сэргийлэх гэж зөвлөмж өгсөн байгаа байхгүй ажилчаад тодорхой арга хэмжээ хурдтай авч чадаагүй учраас түүний амьс өгсөн. Нэгдүгээр асуудал. Тэгээ хинт хариуцлага. Тэгээд хариуцлагын тухайн ээлжийн үүрэг гүйцэтгэж байгаа нь харуул хамгаалалт хэрэгсэн албан тушаалтуудыг шалгасан байдлаар хариуцсан. Гэхдээ тэр таны зөвлөмжийг биелүүлэх ёстой хүн тэр харуул биш. Биш. Тэр чинь удирдлага байхгүй. Тэгээд тэднээс тэгээ яа хариуцлага. За яг тухайн үед явуулсан удирдлага нь бол одоо бол мэдээж яг миний зөвлөмжөөс сольцолгдог үү тийм төрлө удирдлагт л явуулж байгаа учраас а одоо бол өөр албан тушаал өөр хүн байгаа юм болсон юм. Өнгөрсөн 9 сард. Одоо 10 сар болсон. Тийм өөрчлөгдөхгүй байгаа юм. Жилийн өмнө хөхгүй 9 сар. Та энийг өөрчлөгдөхгүй болохоор яадаг юм? За комиссийн тухай бидний одоо мөрдөж байгаа энэ баримтж байгаа хуулийн дээр бол энэ үйл ажиллагаагаа бидний зөвлөмжийг 30 хоногийн төч заавал биелүүлж хариу өгөх ёстой. Миний зөвлөмжийг гэсэн. Хариу өгөөгүй буюу зөвлөмжийг биелүүлээгүй албан тушаалтны одоо албан тушаалыг бууруулах, огцруулах, тэ төтгөлцүүлэх, хуулийн этгээдийн эрхийг гасах буюу татан буулгах энэ саналыг нь бол эрх олгосон буюу томьссон албан тушаалтнд нь гарах талаар ийм зөвцүүлэлттэй. Тэгээд санал гарах. За ингээд шарад дээрээ сэтгэлзэн эрүүл мэндийнхаа эмгэг дээр таны нэг жилийн өмнө өгсөн зөвлөмжийг биелүүлээгүй хүн алагдаж байгаа янз бүрийн юм болж байна. Энэтэй холбоотой хэнийх нь албан тушаалыг өөрчилсөн юм? За энэ дээр албан тушаалын хотоо нөгөө сэтгцийн өнөөдрийн байдлаар тухайн үед яг тэнд шүүхэн шийдвэрийн нөгөө ажилчид буюу тухайн ээлжийн дарга бол бусад холбоотой хүмүүсийг шалгаад албан тушаалыг өөрчлөөд тэгээд юу ирүүлсэн гэж байгаа. Нөгөө харуул хамгаалалтын албаагчдад нэмсэн засгийн зохион байгуулалтыг өөрчилсөн гэсэн. За бидний яг явуулсан зөвлөмжөд хариу ингэж ирж байгаа. А одоо дараагийн асуудал сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд холбоотой дараагийн асуудал байгаа. Дуусаагүй байна. Дараагийн асуудал болохоор тэнд хэвтийн эмчилүүлж байгаа арга ер нь авахаа болцсон хүмүүс байна. Маш удаа хугацаанд хэвтийн эмчилүүлдэг гэсэн. Бүтэн тасаг байна тийм үү? А тасгуудад бас хүмүүс байна.
Ингээд нэг 100 гаруй хүний асуудал байна. За энэний нөгөө тэтгэл зүтгэж мөнгөтэй холбоотой асуудал байсан. Өөрөө засууж чадахгүй байна. За гэдэг асуудал. За энийг ингэж гаргаад бид нар шалгуулах гэж засгийн хэрэгч чинь бол ингээд холбоот байгуулах шилжүүлсэн. За. За албан тушаалын бол өөрчлөсөн. А гэхдээ нөгөө хуулийн хариуцлагын асуудал бас яг шалгалтад бүрхэг байна гэсэн. Тэгэхээр за ар гэрийнхэн тоохоо байцсан хэд тэнд Монгол улсын нэг иргэн ба шүү дээ. Угаасаа иргэн бид хамгаалж байгаа. Тийм өвчтэй хүн байна тий. Тэгээ тэр чинь бас ямарваа нэгэн энэ нийгмийн халамж манай чичний олон зуун халамж шүү дээ. Энэ шин тодорхой хэсгүүд хамрагдаж байгаа шүү дээ. Юу гэдэг нөгөө хар хамгаалах, хар хамгаалах хүн өндөр насны өвчтэй, тэтгүртэй гэж ингэ тий. Тэгээ тэрнийхэн даваа тодорхой мөнгө тэр хүнд очих ёстой да. Очдог байхгүй юу? Тэр мөнгө нь хаана? Энэ хүн чи өөрөө захир зарцуулах хэрэгтэй байд юм уу? Эсвэл мөнгө нь өөр хүн авч тийм үү? Мөнгөний өөртөө уг нь зарцуулах ёстой. Тэрний хэрэгцүү чадамжтай хүмүүсийн хүнд шүүхэр тогтоолгоо. А чадамжгүй хүний. А чадамжгүй хүний нэхэм төлөөллөөр үе ар гэрн авч байгаа. Бас нөгөө ар гэрн эргэж ирдэг байхгүй юу? Гэхдээ авдгүй тийм хүмүүс байна. Тэр хүмүүс нь аваад зарцуулах хэрэгтэй юм авчирч өгдөг. А бусад хувьд яаж зарцуулах нь тодорхойгүй. Тодорхойгүй хувь хэрэгцүү. Тэгээ бид нар хуулийн өөрчлөлт хийж санал өгсөн байна. Одоо хэрэгжсэн. Энэ юм. А гэтэл яг л зүгээр одоо энэ нэгэнт энийг ярьсных ямар зохион байгуулалтад зарцуулж исэн бэ гэдэг нь бидний хэл шинжилгээгээр бол ямар ч одоо баримтгүйгээр засаг нь хувааж засгийн хэрэгчдэр ч юм уу бөөгнүүлж аваад тэгээд зарцуулж юмнуудыг авч өгдөг байсан гэсэн. А юмнуудыг авч өгдөг байсан материалаа баримт байна уу те? Сагуугийн гүйлгээний юм байна уу? Тэр нь байдгүй байсан. Тэгээд бид нар шилжүүлэхээр шалгуулсан. А нөгөө хүмүүс маань одоо шилжүүлгээ шалгуулсан боловч харин ясс бүмэд тэр хүн ажиллаж байгаа өөр тасгаар хэрэглэж болоод явсан ч байгаа шээ. Жишээний зөв ер нь нэг тийм тухай ярьсан шархадны тухай эмнэлгийн тухай ярихад тэр хүмүүс тэр эмнэлгийн орчин, байшингийн чанар, надаа бизнес газар устсанд орох нөхцөл байдал байшин одоо ямар хөө. За ер нь байшингийн хувьд бол их утсан байшин барьлах үлээ. Харин би тийм нэмэлт засвар өөрчлөлт хийхэд их төвөгтэй. Ягаад тэр өөрчилж болтгүй, бүтээцийг өөрчилж болтгүй гэж ярьдаг. За ингээд зөвлөмж одоо мэддэг гарч байгаа сайжруулах гэдэг. А тэгэхээр тэр сайжруулах хүрээнд ингээд явж байгаа. Энэ дээр зүгээр нэг тодорхой санал байдаг миний хувьд. Юу байдгүй хэрэг энэ ахмад цэсны үндэсний төвд байгаа ахмад дуудын ясамжийн газар эмчлүүлс өлүүлж байгаа энэ хүмүүс маань тэр авж байгаа тэтгэврт тэтгэмжийн 30% нөгөө байгууллагатай үйл ажиллагаанд өгдөг юм биш. Ийм ч урамтай. 70% нь өөрөө зарцуулдаг. Тэр 30%-аас нөгөө хүмүүсийн байр бусад зардал дээр ингээд сайжруулдаг. А энэ хүмүүсийн бол тийм зүйл байхгүй. 100% өөртөө аван тодорхойгүй. Тэгээ энийг одоо тодорхой болгож өгөх гэсэн юм асуудал байгаа байхгүй юу? За, хоёлаа мэдээж энэ айгүй шүхэл асуудал байна. Нэг ийм хурдан уу 30 минут ярих хэрэгтэй, 40 минут болцсон явж байгаа. Тэгэхээр хоёлаа энийг өштэй. Зарим яриад орхлоо. Хоёлаа жилийн дараа хаад болц. За. Тэгээ энэ дээр яг одоо өнөөдөр ярьсан юм бас яг юу вэ? Та одоо ийм энэ орон тоо чи юу болж та юу хийж байна, ямар өөрчлөлт хийж байна, энийг яг ингээд жишээлбэл иргэний нийгмийн байгууллагын төрч тийм боломж байхгүй, танд хуулиар олон улсын конвенц хэрэгцээ эрхтэй ганцхан хүн та юм байл шүү дээ комиссар байдаг. Одоо энэ доор байгаа хүмүүс нэг гэсэн. Тэгээ энэ асуудал яг жилийн дараа яасан бэ гэдгийг хуулиар яг нэг жилийн дараа хийж ярья. Тэгээ тохиролцоод хуулиар өнөөдөр хоёр ярилцгаа хайх. Зөндөө бол асуудал үлдчихлээ шүү. Тэгэлээ ер нь бол зөндөө алсан асуудал үлдчихлээ. Танд бас урьж оролцсон баярлалаа. Тэгээ ер нь хэлэхэд зүгээр нэг зүйл дүгнээд хэлэхэд одоо ингээд ялангуяа нийгэмд хөөхт ирэх асуудал гэж ярьж байна. Маш олон ирэх асуудлууд байна. Бид нар одоо нэг бодиттой битсэн хуулиа хэрэгжүүлэхээр бодиттой ажил хийх цаг одоо өчигдөр байсан. Өнөөдөр бид нар хоцорчод байна. Тийм учраас тэрлүүгээ бүхний тэрэл орё гэж харж байна. Нэгдүгээр, хоёрдугаар хүн болгон яг эрхийн асуудлыг мэдгэх нэг чухал байдгийн байна. А 3-р хүн болгон энэ өөрийгөө нэг хүний эрхийн хамгаалалт ярихтаа бас нийтэд одоо гарч ирсэн энэ кейс дээр шуухахаас өмнө би яг эргэн тойрныгоо хамгаалж чинь өөрийн эрхийг хамгаалж чинь гэдгээ нэг толин тараасаа гэж хүсэж чинь би яг юу гэж хэлж чинь. Гэхдээ нөлөөгөө толин тараасаа. Ялангуяа альтан тушаалтан. Хүний эрхийг хамгаалах гэдэг бол хүн болгоны оролцоо хэрэгтэй гэдгийг хэлж чинь. Тийм, хүн болгоны оролцоо. Мэдлэгтэй оролцоо хэрэгтэй. Тийм үнэ хэрэгтэй. За баярлалаа. За хүн төзөгчтэй өнөөдөр энэ ирүү шүүлтээс үрдчлэн сэргийлэх ийм асуудлыг эрхэлсэн хүний эрхийн комиссар энэ ажлаа хийж байгаа. Одоо ингээд 2 жил орчим ажиллаж байгаа юм байна дөнгөж.
Гэхдээ энэ талаар хийх ажил маш их байгаа та бүхэнсээ сонслоо. Тэгээ жилийн дараа би дахиад ярий. За ингээд би ядамж өгөхт цэлмэн комиссар талархаж байна. Баярлалаа. За ажиллаа. За их баярлалаа.